Сайн байцгаана уу галсаа байна. Та бүхэнд өнөөдөр 2021 оны шинэчлэгдсэн Hilux pickup зургийг танилцуулахаар бэлдсэн байна. За Hilux pickup зургийн хувьд бол өөр дөрөө маш олон давуу талыг агуулсан байдаг. За зорчигчийг одоо салонд авч явах гадна ачаад тээшийг авч явах зөрүүлтэй одоо аралтаа твш кузовтай байдаг. За хоёрдугаарт бол одоо Land Cruiser series машинтай адилхан Aram Cruiser маань тусдаа байдаг учраас явах хэдингийн зүйлүүд маань бүгдөө одоо Aram дээрээ байрладаг. Тэгэхээр одоо өөр нэг салонд дуу орох, чимээ орох гэсэн зүйлүүд бол одоо энэ загвар дээр бол одоо байхгүй гэсэн үг. За хол ойрын гэрэл маань бол одоо нэг контактн дээр байрладаг. За линз одоо Кеснон гэрэлтэй мөн айдлах бол Land 200-ийн одоо гэрэлтэй айдлах маш сайн тусгал сайтын гэрэл байдаг. За энэ Daylight би бас туузан гэрэлтэй байж гэн. За Cooper дээр нэмэлт одоо бас оврын гэрэл гэж ярьдаг хүмүүс манангийн гэрч гэж ярьдаг энэ гэрэл маань одоо бас энэ цагаан гэрэлээр орж ирсэн байж байгаа. За уртлын грил хэсэг маань бол ийм уртлын сетгүүд маань хоорондоо маш их гоё юм зайтай болж өгсөн байж гэн. За тэгэхээр энэ бол одоо юунд илүү сайн нөлөөтэй гэдэг нь тэгэхээр хойтлын одоо радиаторын хөргөлтөнд маш сайн нөлөө үзүүлэх одоо ийм дугаар бол зохион бүтээгдсэн байгаа. За обуудны хувьд бол 6 салаа бүхий одоо юм хаашин обуудтай. За дугууны хэмжээ 265 65.7 гэсэн Bridgestone дүүлэр ET гэсэн дугуйтай бол үйлдвэрээс ирсэн байна. За үйлдвэрлэгчийн яг стандарт залтаар хэмжээгээр та дугууны хэмжээг өндөрлөх боломжтой байдаг бас та хүмүүс анхаарах хэрэгтэй. Толны хувьд бол бас машиныхаа гоё загвар дизайныг илүү гоё харагдуулахар юм хэлбэртэй болж өгсөн байгаа. За дээгүүрээ никл оруулгатай. Эндээд одоо урсдаг дохиотой. Доогуур матин гинсэн юм салангад бас юм гоё хэлбэртэй болсон байна. За толны харагдах байдал бол маш том учраас арын одоо за талбайгаа бол маш хангалттай гоо маш гоё харах боломжтой бол болсон байгаа. За бариулны дөрвөн бариулны хувьд бол никл оруулгатай. За гişгүүрийн хувьд бас одоо манай уурбан загваруудын гişгүүртэй адилхан бас юм гоёлин гэж хэлж болохоор бас гоё гişгүүр тавилсан байна. За арын ачааны хэсэг дээр бол одоо 1.1 тонныг даах боломжтой байгаа. Доторлогооны хувьд бол маш гоё пластик материалтай бочроос одоо бас хагарч одоо гэмтэх айгүй баг байд юм лээ. За тэгээ хэдүүлээ артын ачаагаа бас татаж нээж үзье. За ангиж тавиа тань дээр бол одоо сайхан айл зугаалж явах үед ачаагаа ачаад явах бүрэн боломжтой байгаа. За арын хэсэг дээр бол гэрэлтүүлгийн хувьд бол бас маш гоё ингэж болж ирсэн. Арын гэрэл одоо оврын гэрэлүүд бүгд тустай ингэж асдаг учраас за энэ илүү энэ гадагшаага ингэж өргөн гарч ирсэн учраас машин маань илүү гоё өргөн харагдах бас юм боломжтой болсон байж гэн. За тэгээ Hilux pickup загварын хувьд бол одоо арталтаа нумтай, нум амортизатор пүрч гэж бол байдаггүй. За тэгэхээр бол одоо та бас нумыг бол стандартын дагуу даацыг нэмэх боломжтой бас давуу талтай байдаг. За арын гүпер маань бол ийм металл одоо хөмөр байгаа. Тэгэхээр одоо бас араасаа та ямар нэгэн байдлаар ослоор ороход бол бас хамгаалах боломжтой гэсэн үг. За та бүхэндээ машинаа салоныг танилцуулъя. За машины маань салоны хувьд бол одоо жолоочийн одоо анхаарлыг сарниулахгүй үүднээс бүх одоо ихэнх одоо үйлдэлүүд маань бол автоматчсан байж байгаа. За эндээс хэдүүлээ танилцах. Толоо бол одоо хэдүүлээ автоматаар үдэрдэх боломжтой болж байна. За цонхны цэнт одоо цонхоо нээж хавтаа та бүх цонхнуудаа автоматар нээж чад централ маань автомат байж байгаа. За өрүүл дээрээс одоо бүх үйлдэлүүдийг бас автоматар хийх боломжтой. Жолоочийн одоо анхаарлыг сарниулахгүй үднээс та хөгжмийнхөө удирдлагыг одоо бүх өрүүл дээрээс хийх боломжтой байна. Хинах самбраа бас одоо өрүүл дээрээс удирдах боломжтой болж байна. Утсаа та авд салгахтаа бас өрүүл дээрээсээ удирдах боломжтой. За Hilux pickup зорийн маань хинах самбар маань маш гоё болсон. Электро хинах самбартай болсон байж байгаа. За электро хинах самбар дээрээс та бүх мэдээлэлүүдийг бас ингээд тоон утгаар электрон дижитал хэлбэрээр ингээд авах боломжтой болсон байна. Та шатхуун зарцуултаа 100 км-д одоо хэдэн литр шатхуун зарцуулж байгаа гэдгийг машин маань заагаа авчих боломжтой. За тухайн одоо цэнгэлсэн шатхуунаараа хэдэн км явах боломжтойгоо та бас харах боломжтой байна. За дундаж хурдаа хэмжих боломжтой. Гэт ингээд бүх нүнтэй хинах самбар дээрээс мэдээлэл авах боломжтой. За мөн одоо таны машинд ямар нэгэн байдлаар одоо цахилгааны асуудал үүсэх юм уу тийм мэдрэгчүүд гэмтвэл одоо машинд маань мессеж хэлбэрээр одоо мэдээлэл хинах самбар руугаа дамжуулна. За энийг та бас мэдэх боломжтой болчихно гэдэг. Бүх мэдээлэлүүд маань хинах самбар дээр электрон одоо юм дижитал хэлбэрээр сайхан ингээ гараад ирж байна. За тэгээ ийшээгээ явахаар хөгжмийн хувьд бол одоо сүүлийн Android үйлдвэрийн системтэй хөгжмөр тоноглогдсон. За парны удирдлагууд бол одоо бүгд ингээ та механикар удирдах боломжтой болж байна тийм ээ. За энэ дээр нэмэлт тоноглууд юу гэдэг вөхөр уртлын туулууд бол хална. За нэмэлтээр шаруултын эсрэг системээ та бас салон дотроос унтраах боломжтой байж байна. За шаруултын эсрэг системийг бол та одоо шавар цаасанд явж байхдаа тийм ээ
суух ч юм уу тийм нөхцөлд одоо шаргалтын системийг бол унтрааж ашигладаг байж байгаа. За Hilux Agro бас маш давуу талтай зүйл маань дөрөв дугуура хөтөлдөг. За дөрөв дугуура заавал та хөтлөх шаардлагагүй үед бол одоо ээж хоёрлоо шилжүүлэх буюу одоо ээж хоёр дээр тавиад зөвхөн хойд хоёр дугуура хөтлүүлээд явах боломжтой байдаг. За ингэснээрээ та шатхуун зарцуулалт илүү багатай байх боломжтой гэсэн үг. За ээж хоёроос шаардлагатай үед ээж дөрөв буюу дөрөв дугуураа хөтлөгчөө дамжуулна. За шаардлагатай маш их хүчийг гарах шаардлагатай үед бол одоо ээж дөрөвс ээл дөрөв рүү эргүүлж одоо хүндрүүлэх ийм гурван дамжлагаар бол одоо туслаг крафиг бол өдөр тоглоомжтой байдаг. За энэ дээр за хурдны хайрцагийн тухайд урагшаа 6 шатлалт одоо механик хурдны хайрцагтай байгаа. За ихэнх одоо механик хурдны хайрцагуд бол 5 шатлалтай байдаг. За Hilux Agro дээр бол механик 6 шатлалт урагшаа 6 шатлалт механик хурдны хайрцагтай байна. За нэг шатлал нэмэгдэнэ гэдэг маань энэ машин маань илүү одоо туулах чадвар одоо шулуун замд гүйлт сайтай болно гэсэн үг. За тэгээ хэдүүлээ дараагийн хэсэг болох хөдөлгөр лүг оръё. Toyota-гийн автомашины хөдөлгүүрийн бүтцийн хувьд цуваа болно. Одоо V гэсэн хөдөлгүүрийн бүтцтэй байдаг. Бид нөхний танилцуулагч байгаа энэ 2 GDI гэдэг хөдөлгүүр маань цуваа 4 цилиндртэй 2.4 литрийн багтаамжтай single turbineтэй дизел хөдөлгүүр байгаа. За дизел хөдөлгүүрийн хувьд петрол хөдөлгүүртэй харьцуулахад маш их хүч маань илүү сайн байдаг. За дээр нэмээ single turbine маань агаарыг илүү сайн соруулж оруулснаар одоо 4 цилиндр дотор шатах одоо тесрэлт маань илүү өгцөөр илүү хүч чадалтай туулах чадвар сайтай байдгийн давуу тал нь энэ байна. За та бүхэнд өнөөдөр 2021 оны шинжлэгдсэн Hilux pickup заврыг танилцууллаа. За та бүхэн уг заврыг сонирхож явал борлуулалтын менежер Галсан Дорштой холбогдоорой 9511 4444. Toyota-гийн албан ёсны дилер 5 бүгд компани.